You pull your hair on a backslick. Сайн байцгаана уу? За, өнөөдөр бид хоёр гоё ундаа туршдаг тийм vlог хийж байгаа. Our challenge. Тэгээд ямар тач бид хоёр ерөөсөө ингээ амсаж үзээгүй тийм drink-нүүд байгаа. Сонирхолтой drink-нүүд, тий. Ер нь эхнийх нь болохоор юу вэ? Нөгөө pepper, hot spicy spicy drink. Юу, мөнгнөөс аймар харагдчихээн, тий. Дараачих нь болохоор SpongeBob. Дараачих нь Barbie. Өнгөрсөн зун Barbie чи аймар од боллоо. Тийм. Тэнгүүтээ дараачих нь болохоор Toxic Waste Sour Soda гэсэн исгэлэн сода. Энэ cherry and lime тайм байна. Тэнгүүтээ энэ нөгөө Dove гэсэн, энэ бол нөгөө Simpson дээр гардаг beer. Гэхдээ энэ бол жинхэнэ beer биш байх. Тэгээ sparkling beverage гэсэн байна. Тэгээд амьдралдаа анхныхаа удаа ингээд ийм олон жил үзснийхаа дараа ингээ амсаж үзэж байна. Тэгээд finally the Dragon Balls Z нөгөө Vegeta хэлээ. Харин наа чи хэн нэлээ? Тэрний зурагтай байна. Яг эхлэв. Алинаас нь гэх юм? За, зүгээр ингээ хөөд явчих. Яв. Гэт хөөгд. За, ёо ёо. Энийг яаж амсах? Хөөст биш, за, харин гэж. Таг нь ямар гоё юм бэ хараа. Тэ? Тийм байна тэ. Эднэрүүдийнхаа нэг зургийг авах байсан. Энэ нөгөө уул нь ингээ rocket-тэй. Тэ. Таг нь ёстой гоё юм аа. За, энэ 5 доллар. Тэгээ өнөөдөр 4.99 доллар. 4.99. Монголоор дан дан нэм төгрөг байгаа. Би бол муу. За, би амсах уу? За, тэг тэг. Энийг унш та. This soda is very hot. Your mouth may catch fire. Drink at your own risk. Ам чинь ингээ галаар шатаж магадгүй гэнэ. Тэгээд өөрөө мэдэл. No, spicy биш юм шүү. Spicy бол нэг биш байна. Гэхдээ нэг аймар хямдхан сода байдаг шүү дээ. Үнэтэй юм байж хямдхан юм шиг амттай. Нөө нэг Монгол дээр үед байдаг гэсэн нөгөө 100-ын ундаа мундаа юм шиг. Гэхдээ тэрнээс илүү суга. Гэхдээ нэг юм татлаа. Зүгээр аймар sour юм шүү, spicy биш. Нэг ч аймар sour ч биш юм байна. Зүгээр нэг юм кислотатай юм. Тийм байна. Шүдээ угаагаагүй онцсон юм шиг шин. Аа, би тийм мэдрэмжийг бол амьдралдаа авч үзэж байгаагүй гэх. Үгүй, аймар чихэр идээд нөгөө нэг угаахгүй бол аймар sour чихэр идсэн юм шиг. За, SpongeBob. За, SpongeBob, come on. Bikini Bottom Cooler гэнэ. Нэг хамтдаа. Би SpongeBob-тай адилхан шүү дээ. Everybody loves SpongeBob. I don't know anyone who doesn't. Энэ юу юм бол? Pineapple үгүй юу? Мэдэхгүй. Тийм ээ, pineapple drink гэнэ. Яг тэгээ шар болохоор. Энэ болохоор $3.99. Тийм ээ. Хамгийн үнэтэй нь аль юм бэ? Энэ хоёр хамгийн үнэтэй юм бэ? Хамар луу нь орчихсон. Нэр чи зүгээр. Хөөс нь орчлоо. Хамраар явах гэдэг юм шиг. Хоёулаа тэгээ сүүлд нь rate хийлээ. Аа. Pineapple ч нэг амтагдахгүй байх юм. Ямар сул амттай юм бэ? Ямар аймар сул амттай. Эднэр ямар аймар сонин юм бэ, тий? Бас нэг гоё ч биш юм байна. Тийм ээ. Зүгээр л sparkling water тэмүүтээ аймар нэг 2 3 дусал нөгөө pineapple-ийн тийм extract хийсэн юм шиг тэгэл л. Ерөөсө pineapple эднэр нь ч нэг амтагдахгүй тий. Тийм. Гэтэ 0 0 5 калоритой юутай юм байна. Тэгвэл жоохон healthy юм уу? Тийм. Эрүүл мэндэд сайн юм байна. Тийм. Энэ та нар эднэрийг баян авч ууцсан. Уугаарай. Энэний зураг нь гэхдээ ёстой гоё юм надаа энэ аймар таалагдчих. Дараачих болохоор Barbie. За, миний хайр задлчих Barbie дуртай юм. Энэ бол Cherry Lime. Yes, Margot Robbie лөө. Аймар popular шүү дээ бүх хүмүүс дуртай. Barbie нэ. За, энэ нь болохоор Barbie. Every night is girls night гэнэ. Yes. За. Гоё юм шиг байна. Үнэр нь гоё үнэрч. Одоохондоо хамгийн гоё нь энэ Barbie. Тэгээ бас гоё үнэртэй. Тийм үү те? Ёстой гоё амттай. Бохь шиг юм байна те гэхдээ. Нэг юм бохь шиг мэдрэмж төрж байна. Чахан нь болохоор Green. Юутай лээ toxic гэсэн үү? Юу нь toxic юм? За энэ нь болохоор 499. За cheers. Юуны амттай юм бол? Lime, green apple. Green apple. Green apple шиг юм байна. Green apple-тай модон чихэр шиг юм байна. Гэхдээ нэг гоё биш юм. Бас адилхан. Амт тэднэр ч гэсэн нэг байхгүй юм те. Жоохон sour юм уу гэхдээ. Тийм байна штэ. Sour soda гэнэ. Sour юманд аймар дургүй гэхдээ эднэр ч гэсэн үүнд бол нэг sour биш юм. Тийм ээ. Simpson-ы Duff beer-ийг амсаж үзье. Энэ миний хамгийн exciting болгож байгаа юм. Чи харин хамгийн сүүлд байгаа задалж үзмээр байна би. За. Dragon Ball Z, this is what I was хамгийн excited байсан юм. А energy drink. За энэ нь болохоор energy drink. А одоо уучлаад яана. Ер нь бол арай болж байна. Хэрэгтэй гараа лээ. Би ууч. Аа. Нэр чинь тийм үү тийм уудаг шүү дээ. За. Maybe this one might be good. Гоё юм шиг. Мм. Energy drink шиг санагдаж. Нөгөө улаан өнгөтэй юм шүү дээ. Ягаан өнгөтэй биш та. Мм. За одоо ингээд сүүлийнх нь болохоор Duff гэсэн байгаа sparkling beverage ямар амттай юм бол? Мэдэхгүй. Нөгөө эдний ядаж нэг гадаа нөр амтнууд ингээд бичсэн байгаа байхгүй. Энэ болохоор Orange гэж штэ арай. Аа, orange гэсэн. Тийм. Orange-тэй sparkling water юм шиг үгүй юу? Тийм байна. Мм. Дажгүй. Аха. Beer шиг өнгөтэй юм байна. Гэхдээ өнгө нь бол шаргал юм тийм. Тийм. Orange-тэй болохоор тийм. Наа чин дажгүй юм байна. За минийх бол хамгийн эхэнд энэ гоё юм байна. Окей, энэ гоё юм байна. 1 2 3 4 5. За энэ хамгийн муухай юм. Ийм юм. Эндээс эхлээд ийшээ. За минийх болохоор энэ тэнгүүтээ за энэ энэ энэ. Бүгдээрэнгийнх нь үнэнүүдийг гаргачих та хоёлаа. 4 9 тэгээд энэ дөрөв болохоор 3 9 юм байна. Тэгээ ер нь бол бүгдөө л яг ганцхан энээс нь бус тийм. Үнэтэй нэг хэрэггүй юм тий. Яг ганц try хийж үзэл бол. Ингээд авч байхад ингээд аймар гоё гоё өөр өөр ингээд төрлийн flavorтай халуу гэж бодсон чинь ерөөсөө тийм биш юм байна. Бүгдөөрөө ер нь бол адилхан л зүгээр sparkling water тэнгүүт нэг хайлт нөгөө амт тусаачихсан юм шиг, сироп тусаачихсан юм шиг юм тий. Тэгэл well, thank you guys for watching тэ. Бид хоёр дахиад нэг видео хийнэ challenge, тэр нь болохоор ингээд эвгүй эвгүй юмнууд идэж үзэх try хийж байгаа. Тэгээд hopefully манай одоо хамт хийх байх гэж бодож байна. Гэхдээ өөрөө тэгэхгүй гэдэг байгаа. Мэдэхгүй. Би харин love story дээр нь зүгээд юм. Thank you guys for watching. Тэгээд дараагийн видеон дээр уулзцгаая. Bye bye. Bye.